özgürlükle Minecraft'tan sonra hadi gidin sarıl yapsın bir şey kemirmesin Do you want to kill double hands? Anyway. Big hand or two. What? What? What is this one? In mini netto. See him. What? Pifty boy. Piyaha tambol. Манай гэр пүүх энэ манай гэр багтаа бид тэ би энэ халгаад идэхгүй шүү. Вот энэ миний гэр багтаа үзэгчтэй. Эхлэнгүүдлээ шүл юм амьд болчих юм уу? За энэ бол юу юм таа. За энэ бол үгүй жолог. За энэ бол үлдсэнд нь үгүй жолог. What? Say you bitch on what lay me. Oh my god. By chance, yo. Oh, mute just. Yo. Miss armor just. The date you went when? Like, 193. Тэгээ та бүхэн харж байгаа бах биш энэ бүхэнд болсон байгаа юм. Тэнь юм уу? Тэгэхгүй шүү. Энд тийм ямар гой байж толж би. Тэрэл тансаг. Бум юу? Бүгди байна. Pure Pepti Baima. What? Pure Pepti Baima. What? What is day? Day or? Beata. Энд бол diamonds байж магадгүй байх магадлал байна. Тэ одоо цай бацаад гэлүүгээ. Би яах вэ? Би тэгтээ яах одоо энэ дэр? What? Шүтэн дэчтэн дэ цай гэлүүгээ.
жол. Тэ жол гэдэг. Ой. Ой. Бүр цаа за чисв. Очи юм бэ. Ой. А чи гэлдэж. Диск. Пэвиди бай. Зин там руу нөргөний. Та там руу нөлөрэй. Ой. Яа. Зин яат юм бол. Зин яат юм бол. Зорой. Нетер will be little for you next team. Та энэ тийж хцай. Би бэбди байтэ толдохгүй бах та. Би бэбди байтэ толдно гэж байгаа юм зэрэг. Вот та энэ watershipping гэр шүү дээ. Watershipping. Энэ watershipping гэр юм байна. Ата дотор нь watership байгаа юм байна. Watership. Алгал. Тэгээ энэ watership алга дотор нь. Тэ ямар гоё юм бэ? Watership бүр дотор нь болно шүү дээ. Watership. Water. Тийм. Тур пепти батюу гэдэг. Бүх гарханы фермд бол асуудал юм байна. Энэ юу юм бэ? Энэ юу юм бол? Чарт юм байна. What? Ингэ дард яах юм бэ? Оо. За, дараа дараа. За та нар одоо ч гэдэг. Одоо та юу хүн зэ? Ой. Тэтэй дэг амуршээ. Яа таам бай. Хуй. Би яад ганц зөгч ү. Гахач бүр амар олон зөгч жалт үзтээ. Аргус пепл боёо. Та баяртай. Дараагийн эпизодоор пепл өгөх үзэх бах.